Монгол дахь Австралийн тэтгэлэг төлбөрийн газрын ажилтан Алтанбек байна. Австралийн тэтгэлэг төлбөрт өргөдөл гаргахдаа тухайн өргөдөл гаргагч суралцах чиглэл, их сургуулийнхаа талаарх мэдээллийг заавал оруулах шаардлагатай байдаг. Энэ хүрээнд тухайн курс суралцах их сургуулаа хэрхэн сонгох талаарх заавар зөвлөмжийг та бүхэнд танилцуулъя. Австралийн тэтгэлэгт өргөдөл гаргагч нь Австрали их сургуулиудын цахим хуудас дээр байршуулсан курсүүдээс доор хаяж 2 курсыг сонгож цахим өргөдлийн системд байршуулах шаардлагатай. Австрали улсын гадаад оюутан сургадаг танхимын болон судалгааны магистрийн түвшний бүх курсэд суралцах боломжтой ч өөрийнхөө мэрэгжил, цаашид ажиллах салбар чиглэлдээ тохирсон курс их сургуулаа зөв сонгох нь таны тэтгэлэгт амжилттай тэнцэх, Австралд амжилттай суралцах, буцаж ирээд ажилдаа амжилт гаргахад чухал ач холбогдолтой. Мөн 2 өөр их сургуулийн ижил төстэй курс сонгохыг хөтөлбөрийн зүгээс зөвлөдгөн. Учир нь эхний сонгосон их сургууль ямар нэгэн шалтгаанаар таны өргөдлийг тэнцүүлээгүй тохиолдолд дараагийн өөр их сургуульд материалаа явуулах нь таны тэнцэх магадлалыг сайжруулна. Курс тус бүрт тавигдах эсэлтийн шаардлагууд их сургуулиудын цахим хуудас дээр дэлгэрэнгүй байдаг. Сонголтоо хийхээс өмнө түүнтэй дэлгэрэнгүй танилцаж, шаардлагатай тохиолдолд хөтөлбөрийн газраас зөвлөгөө авах нь. Ялангуяа инженерчлэл, бизнесийн удирдлага, сэтгэл зүй, боловсролын сэтгэл судлал зэрэг салбар чиглэлээр суралцахаар өргөдөл гаргагчид курсын эсэлтийн шалгуурыг хангаж байгаа эсхийг сайтар шалгаж үзэх хэрэгтэй. Австрали улсад гадаад оюутан суралцаж болох магистрийн түвшний 22,000 гаруй курс байдаг. Үүнээс сонголтоо хийхэд доорх цахим хуудас та бүхэнд чиглүүлэгч болно. Тухайн суралцах сургууль курсээ сонгохдоо Австралийн боловсролын яамны CRICOS сахим системийг ашиглахыг та бүхэн зөвлөж байна. Энэхүү систем нь Австралийн ихтэй сургуулиудын зүгээс санал болгодог курсын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг багтаасан нэгдсэн сахим систем юм а. Тухайн сахим системийг ашигласнаар та бүхэн бүх ихтэй сургуулиуд болон тэдний санал болгож байгаа курсуудын талаарх мэдээллийг нэг дороос авах боломжтой. Энэхүү сахим хайлтын системд хэрхэн ажиллах талаарх заавар зөвлөмжтэй танилцсан уу? Цахим хайлтын системд нэвтрэн орсны дараа суралцах чиглэл, салбар гих зэрэг холбогдох мэдээллүүдийг оруулж өгнө. Суралцах курсын их сургуулаар, курсын нэрээр, төлхөөр үгээр гихмэд олон сонголтоор хайж болохыг та бүхэн харж байна. Таны оруулсан мэдээлэлд үндэслэн тус хайлтын систем боломжит курсын сонголтуудын жагсаалтыг гаргаж ирнэ. Тус жагсаалтад байгаа курсүүдтэй танилцаж, ерөнхий мэдээллүүдийг авах боломжтой бөгөөд шаардлагатай тохиолдолд холбоо барих хэсэгт зочилно. Сургуулийн цахим хуудас холбогдох ажилтны мэдээллийг авах боломжтой. Тэтгэлэгт тэнцсэн өргөдөл гаргагч тухайн их сургуулийн зүгээс тавьж байгаа шаардлагуудыг суралцаж эхлэхээс өмнө заавал хангасан байна. Түүнчлэн Австралийн тэтгэлэгт хөтөлбөрийн Монгол улсаас өргөдөл гаргагч нарт тавих шалгуур болон суралцуулах чиглэлтэй танилцаж, таны сонгосон курс тэргүүлэх салбар чиглэлд багтаж байгаа эсгийг шалгах хэрэгтэй. Та бүхэн өөрийнхөө суралцгаар сонирхож байгаа курсын талаарх мэдээллүүдийг хайлтын системд оруулсан. Энэ хүрээнд тухайн хайлтын систем маань та бүхэнд санал болгох курсүүдийн жагсаалтыг нэгдсэн байдлаар гаргаж ирнэ. Тухайн жагсаалт дундаас та курс нэг бүрчлэн танилцаад дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах боломжтой. Энэхүү мэдээлэл дунд тухайн их сургуулийн тавигдж байгаа шаардлагууд, аль хотод, аль их сургуулийн байранд ямар чиглэлээр суралцуулах талаарх дэлгэрэнгүй мэдээллүүд орсон байдаг. Мөн та суралцахын зэрэгцээ, дадлагын ажил хийх, судалгааны ажил хийх сонирхолтой байгаа бол энэ талаарх мэдээллүүдээ бас хайлтын системдээ оруулаад дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах боломжтой болно. Энэхүү хайлтын системийг ашиглан суралцах чиглэлээ сонгох нь тохиромжтой бөгөөд тухайн сонгосон курсынхээ CRICOS кодыг цахим өргөдлийн системд оруулах шаардлагатай байдаг. CRICOS систем дээр сургууль курс сонголт дээр та бүхэн дараах зүйлсийг дахин анхаарах хэрэгтэй. Энэхүү системээс сонгосон курсынхээ код болох 6 оронтой тоо үсгийг цахим өргөдлийн 7-р хэсэгт оруулж, хайлтын товчийг дарснаар таны сонгосон курсын талаарх дэлгэрэнгүй мэдээллийн цахим өргөдөл бүртгэнэ.
хөгжил судлал гэдэг сэдвээр те хамгийн сонирхол татчихсан хоёр сургуулаа бүр ингээ курсээр нь би харьцуулж үзсэн л те хичээл болгоноор нь гэсүг яг би өөрөө би тухайн үедээ би тэнцээгүй би тэнцэн гэдгийг мэдээгүй байсан ч гэсэн те яг би Австрали явах гэж байгаа юм шиг би яг энэ сэдвээрээ мастер хамаалаад явах гэж байгаа юм шиг тийм одоо бүх сэтгэл зүрхээ гаргаж судалгаа хийжсэн а тийм учраас одоо би Monash их сургуулийнхаа ингээ курс бүр ингээ контент болгоныг те чадвар болгоноор нь нарийн судалж исэн. Тэгээд ингээ хоёр курсаа ингээ харьцуулсны одоо эцэсч за надад төслийн удирдлага гэдэг зүйлийг би сурах хэрэгтэй юм байна. За дээрэс нь би энэ одоо микрофинанс буюу те энэ бичил бизнес, энэ ядуурал, хүсийн эргэтгэш байдал те ер нь энэ ингээ девелопмент гэдэг чиглэлээр зөвхөн илүү онол тал руугаа биш банкны секторт жижиг дунд бизнес эрхлэгч нарт ингээ төвлөрсөн тэтгэрийг дэмжсэн тэр төсөл хөтөлбөрт би илүү одоо тий өвөөжтэйгээр оролцохын тулд надад тэр ямар ямар чадвар дутаад байгаа би бол нэг олон жил ажилласан байсан учраас сайн мэдчихсэн. Тэгээ яг тэр чадруудыг маань хөгжүүлэх тэр сургалтууд яг тэр Monash дотор байсан гэдгийг би хичээл бүрээр нь ингээд судалгаа хийсний үндсэн дээр л яг одоо хамгийн тохиромжтой сургалтаа сургуулаа сонгож авч чадсан гэж бодож байгаа. Сонгосон курсын хугацаа 147 хоногоос ихгүй байх ёстой. Ийм учраас та тэтгэлгийн шаардлагыг хангахгүй байдал хүрнэ гэсэн үг. Өөрийнхөө сонгосон курс англи хэлний шалгуур үзүүлэлт таны англи хэлний чадвар төвшөндөө хэр ойролцоо байна вэ гэдгийг үнэлж үзсэн байх шаардлагатай. Мөн өөрийнхөө бакалаврын зэрэг одоо хийж байгаа ажил цаашид хийх гэж төлөвлөж байгаа ажилтай чинь энэ курс хэр холбогдсон бэ гэдгийг та бүхэн бодож сонголтоо хийсэн байх хэрэгтэй. Мөн гэр бүлтэйгээ явах гэж байгаа хүмүүсийн хувьд очих газар, сурах сургууль, байх байр, орчин хотоо бас бодож сонголтоо хийсэн байх хэрэгтэй. Аа тэгэхээр нэг хасанда сургуулаа сонгох, одоо курс сонголтыг хийхдээ ямар нэгэн сэтгэл хөдлөл дээрээ те одоо сургуулийн нэр, одоо газрын нэр, те тэр байршил гэдэг дээрээ төлөрхөөс илүүтэйгээр яг таныг таны дутаад байгаа чадвар, дутаад байгаа мэрэгжил тэр зүйлийг чинь өгч чадах тэр сургалтын агуулгатай тэр сургуул нь тэр одоо курс нь алин бэ гэдэг дээр илүү төвлөрч судалгаа хийх юм бол одоо бид нарт хамгийн хэрэгтэй танд хамгийн одоо түхэн байх болов уу гэж би бодож байна. Та бүхэн Австралийн тэтгэлэгт хөтөлбөрөөр Австралид суралцах боломжтой суралцах чиглэлүүдийн талаарх мэдээлэлтэй танилцлаа. Та бүхэн хэд хэдэн хүчин зүйлсийг харгалзан үзхийг зөвлөж байна. Нэгдүгээр тухайн сургууль курсыг сонгохдоо таны бакалаврын зэрэг хилний оноо болон бусад үзүүлэлтүүд тухайн сургуулаас тавьж байгаа шалгууртаа нийцж байгаа эсэхийг цайтар судлано. Мөн зарим курс чиглэлүүд тусгаан шалгууруд тавьдгийг анхаарч үзнө. Үүн дунд боловсролын сэтгэл судлал болон ерөнхий сэтгэл судлалын магистрийн хөтөлбөрүүд багтдаг болно. Тухайн хөтөлбөрүүдийн тавигдах шалгууруудын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг тухайн их сургуулаас эсвэл Монгол дахь Австралийн тэтгэлэг хөтөлбөрийн газраас авах боломжтой. Австралид суралцахаар төлөвлөж суралцах чиглэл их сургуулаа заавар зөвлөмжийн дагуу сонгосон та бүхэнд амжилт хүсье. Австралийн их сургуулиуд мөн тэдний байрладаг хотуудын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн цахимаар судлах бүрэн боломжтойг энд дурдгад таатай байна.